Эрдэнтийн 30-49% холбогдлолттой асуудлаар хамгийн түрүүнд дугарсан хүн бол би. 6 сарын 28-ны өдөр Төв аймагт би ажиллаж яваад сайхан бэлгийн мэдээлэл гарсны дараа 10 минутын дараа би Төв аймагаас нааша уцтаж за одоо мэдээлэл гарга. Энэ мэдээлэлд Эрдэнтийн 49% Оросын өмчийг худалдаж авсан тухай энэ асуудлаар хууль зүйд нийцсэн үгүй хэсгийн шалгалт тодорхой болгоно. Хэрэг бид олонх болвол хэрэг бид засгийн эрхийг бариул гэсэн ийм утгатай мэдээлэл гаргаа гэж би Төв аймагаас Төв штабт ажиллаж байсан нөхдүүдэд үүрэг өгөөд Сундын Батболдоор уншуулах ийм үүргийг өгч байсан. Дараа нь энэ асуудал нэг их яригдхаа одоо болоод нам гүм болж яхад хоёр дахь удаага дахин би дуурсан. 9-р сарын 9-ний өдөр ээлжид бус чуулганыг хаах өдөр Монгол улсын засгийн газар ажлын хэсэг байгуулж Эрдэнтийн асуудлыг шалгаж хууль зүйд нийцсэн үгүй хэсгийн улсын их хурал тайлгнж танилцуулаа гэсэн ийм үгийг би чуулган хаахтаа хэлсэн. Би өнөөдөр чинь хариуцлагатай хэлье. Эрдэнтийн 49%-ийг худалдаж авсан тухай энэ асуудалд манай намын хэн нэгэн хүн ямар нэгэн байдлаар оролцсон зүйл байхгүй гэдэгт бол би бүрэн итгэлтэй байгаа. Би засгийн газар шалах ёстой гэж улсын их хурлын эндэр дээрээс үүрэг өгсөн, засгийн газар шалгасан. Засгийн газар 4-5 асуудлаар шийдвэр гаргасан, би тэрнийг зөв гэж үзэж байгаа. Төр 51%-ийн эрх мэдлийг бүрэн дүүрэн авах ёстой гэдэг шийдвэр гаргасан. Засгийн газрын хуралдаанаар нууцаар хэлцсэнийг ил болгоё гэдэг шийдвэр гаргасан. Сангийн сайдын шийдвэрийг хүчингү болгоё гэдэг шийдвэр гаргасан. Улсын их хурал танилцуулаагүй асуудал нь зүв байсан уу, буруу байсан уу гэдгийг тогтооё гэдэг ийм шийдвэр гаргасан. Авилгалтай тэмцэх газарт энэ бүх асуудлуудыг өгч шалгуулъя гэдэг шийдвэр гаргасан. Засгийн газрын энэ шийдвэр зүв байсан. Ер нь намын дарга гэдэг хүн альваа нэг асуудлыг үүссэн болгонд нь л би байр суурь илэрхийлж гэнэ гэж яриад хилээд байдаг ийм хүн байх ёсгүй. Үнэн зөв худлааг нь бас тогтоож байж аль нэгэн талд нь асуудал нь одоо шийдэгдэх ёстой юм гэдгийг олон хүмүүсийн санаа бодлыг сонсож байж дугардаг болохоос биш. Намын дарга нэг дугарчхаад нөгөө асуудал нь өөрөөр шийдэгдвэл дараа нь энэ намын хамт олон тэр чигээрэл танаа намын дарга ингэсэн л гэдэг асуудалд орно шүү дээ.